одоогоос 2600 жилийн өмнө Ханху Сиддхарт одоо зовлонгийн дөрвөн далаа байгааг мэдэж өөрөөр хэлбэл гэрээс гарч одоо явж байх үедээ хорвоод одоо мэндэлсэн хүн үхтгийг мэдсэн, төрсөн хүн болгоны өвддгийг мэдсэн. Тэгээд одоо төрсөн хүн болгоно өтөлдөг. Тэгээд төрөх, өвдөх, өтлөх, үхэх ийм зовлонгийн дөрвөн далаад хүн болгоно одоо өртдөм байна. Хорвоо төрсөн Ханху би ч гэсэн нэг өдөр одоо ингээ өтөлж байгаа, өвтөж байгаа, үхэж байгаа. Тэгэхээр энэ зовлонгийн далаа байгаа юм бол энэ зовлон байгаа юм бол энэ зовлонгоос гэтлэх арга байх ёстой. Өөрөөр хэлбэл дахиж хизээж өвдөхгүй, хизээж өтлөхгүй, хизээж үхэхгүй, хизээж төрөл авсан энэ зовлонтой төрлийг авахгүй болох тийм шат бас байх ёстой. Өөрөөр хэлбэл одоогоор л хорвоодор төрсөн хэн ч гэсэн ямар шашин шүтж байнаас ялгаагүй. Ямар одоо баян хоосон залуу одоо юм байх ялгаагүй. Хорвоогийн ямар арьс өнгөтэй байх ялгаагүй. Хорвоодор төрсөн хүн бүхний амтан бүхний одоо нийтлэг одоо шин чанар нь бол төрөх, өвдөх, өдлөх, үхэх ийм дөрвөн зүйлийг бол байнга бүгдээрээ одоо давж цуулж байдаг. Тэгэхээр энээс гарах бол арга зам бас байх ёстой гэдгийг тунгаа бодож тэрийг хайж ирэхин тулд одоо бурхан одоо Ханху Сиддхарт гэрээс гарсан юм аа. Хүмүүс боддог тэгээд тэр хайртай их нэрийг хаяад хамаг юм хаяад гараад явлаа. 600 хаяад явчлаа их муу юм хийлээ гэж зарим хүмүүс боддог. Хамт амьдэрч байгаад хамтдаа өдлөөд үхээд тийм ээ одоо тийм зовлонгийн талаас тэрнээс гарах аргыг хайхгүйгээр ингэх юм бол яг хамт амьдраад яг дуусч байна. Гэхдээ дахиад л төрөх, өвдөх, өдлөх, үхэх дахиад төрөл авна. Тэр зовлон цаашаа өргөжлөх учраас би бол эсрэгээр Ханху өөрийнхөө хайртай эхнэр, аав ээж, ах トゥ төрөл садна тэр бүх хүмүүс хайртай учраас энэ байгаа дээр залуу байгаа дээр тэр гайхамшигтай сайн аргыг тэр замыг нээж болоод тэгээд энэ амьд дээрээ тэр хүмүүстэй хүргээд тэр хүмүүсийг дахиж хизээч өвдөхгүй, өтлөхгүй, өөхөхгүй тэгээд зовлон төрлийг авахгүй ийм өндөр шатанд хүргэх тэр арга замыг хайж болохоор гарсан нь бол маш зөв шийдвэр байсан. Тэр нь бол одоо өнгөрсөн 2600 жилийн турш энэ хүн төрлөختөнд энэ бурхны заасан тэр гайхамшигтай бяцлал сурч болсон тэр гэгэрлийн тэр арга ухаан нь тэрийг одоо амьдралдаа хэрэгжүүлсэн хүн бүхэн саяхан хэлдэг тэр зовлонгийн дөрвөн талаагаас аврагддаг юм гайхамшигтай зүйл байдаг. Тэгэхээр энд гэрээс гараад одоо залран яваад явсаар байгаад Ханху өнний эрэлд ингээ явсан. Яваад одоо хамгийн эхний одоо хэсэг бол одоо бидний байгаа энэ нутаг Кавш одоо юунаас Шакя хаант улсын нутгаас хил хязгаараас гараад Шакя хаант улстай хилдэг. Одоо бидний зогсож байгаа энэ бол тэр үеийн Личави хаант улс байсан. Личави хаант улсын нутгаар энэ одоо Вэшали гэдэг одоо эдний байгаа энэ эргэн тойрнол эртний Вэшали хотын хот байсан газар бол тойрн бол энэ эргэн тойрогч болж байна. Одоо Личави хаант улсын нийслэл нь Вэшали гэж. Вэшалид энд эргэж яваад үнний эрэлд явж байсан Ханху өвгөн маань энэ хотод энэ Вэшали хотод хоёр одоо чухал үйл явдал болсон. Тэрний үхээр одоо тэр гэгэрэлд төрөх, өвдөх, өдлөх, үхэхгүй болох тэр гайхамшигтай шатанд хүргэдэг арга ухаан нь бол одоо бяцлал байх, самади бяцлал байх гэдгийг ойлгож ухаарч тэр үеийн одоо энэ Вэшали хотод амьдарч байсан Алар Калам гэдэг одоо мундаг арчтай уулзаж Алар Калам бол одоо хинду шашны одоо шүтдэг, хинду шашны одоо ведийн одоо сургаалыг дагдаг. Одоо ведийн одоо хинду шашны одоо дагдаг хүмүүс бол хоёр зүйлийг хийдэг. Нэг нь бол самади бяцлал хийж самади бяцлалын өндөр шатанд 1-ээс аваад 8 дахь шатанд хүрээд тэр шатныхаа одоо хийсэн самадийнхаа юугаар брахма ертөнцид төрөл авна. Тэгээ брахма ертөнцийг бол дахиж хизээш өвдөхгүй, өдлөхгүй, үхэхгүй нирваны шат гэж ойлгодог учраас самади бяцлалыг эрхэмлдэг нэг одоо хинду шашинтай хүмүүсийн хийдэг ажил байгаа. А нөгөө зарим одоо хинду шашныг эрхэмлдэг хүмүүс бол шашны зан үйл эрхэмлэж одоо галыг одоо насан туршдаа галыг тахих ч юм уу галд одоо тахил өргөж жинсрэг өргөж тэгээд ингээд байх тэрнийхэн одоо буйнаар одоо брахма ертөнцид төрж гэгэрэл хүрнэ гэж ойлгодог ч юм уу. Иймэрхүү тэгээд бас зан үйл эрхэмлдэг одоо брахманар одоо бирмануудын хийдэг бас ажлууд нь өөрөөр хэлбэл нэг нь шашны зан үйлийг эрхлээд тийм ээ ямар нэгэн одоо ийм хийжээж тэргийн гэгэрэл төрнө гэж ойлгодог бол зарим нь бол самади бяцлал хөрж өндөр шатанд төрчээж одоо зовлонгоос гэтлэн тэгээ брахма ертөнцид төрнө гэж ингэж одоо ойлгодог ийм хоёр одоо хэлбэртэй байдаг. Тэгэхээр энд бол Алар Калам бурхан бол Ханху бол гэрээс гараад бол
гэгэрэл ариуслал хүрэх юм бол самади бяцлал сэтгэлийн одоо цэвэрлэхгүйгээр сэтгэлийнхэн эрхэнд оруулахгүйгээр бол хөрөхгүй гэдгийг одоо анхнаасаа мэдчихсэн учраас тэгээд мэдээж 29 нас хүртлээр одоо Шагьо улсын чинь одоо хаан тулсан бол өөрөө эртний одоо хинду шашны ведийн одоо гайхамшигтай зүйлийг бүгд тэрчгээр мэддэг мундаг аршууд ихтэй байсан газар учраас тэр практик онлыг бол ведийг тэр чигтэн судалсан тийм ээ дөрвөн ведийг тэр чигтэн судалсан онлыг нь үтсэн хүн учраас одоо шууд гараад бол практик бяцлал руу орж эхэлсэн. За тэгээд энэ Вэшали хот эртний Личеви хаан тулсын Вэшали хотод ирээд энд одоо Алар Кала марштай уулзаж энэ Алар Калан бол 7 дахь самаадад хүрсэн ийм одоо арш байсан. Тэгээд тэр хүнээр одоо энэ бяцлаглуудыг заалгаад ер нь тэгээд ханхүү маань одооноос тооцоолшгүй 4 галуу 100 мянган галуун юм тооцоолшгүй 1 галуу гэдэг нь 141 тэг тавьсан тоо гэсэн. Тэгэхээр тийм олон одоо тооцоолшгүй 4 галуу дахиад дээрээс нь 100 мянган галуун өмнө Дэвэнгаар бурхантай анх уулзахдаа одоо самадыг 8 дахь шатанд хүрсэн ийм арш байсан. Тэгэхээр бол ер нь тэрнээс хойш одоо бурхан багштай уулзаа бодийн сэтгэл үүсээд гэрээс гараад ингээд одоо явсан тэр олон галвын турш янз янзын төрөлд одоо төрж янз бүрийн одоо үйл эрхэлж хаан ноён гэх мэтийн эрхлэлдэг боловч амьдралынхаа тодорхой шатанд бол гэргэтний ёсыг орхиж самади бяцлаглалд өнгөж одоо аршин ёсоор хувраг болж одоо амьдардаг байсан. Тэгээд тэр үед бол голдуу одоо самадыг бяцлагдаг байсан. Тэгэхээр олон төрөлтэй бяцлал хийгээд самадыг 8 дахь шатанд бол одоо хөрчөөсөн учраас энд ирээд Алар Кала маршаас одоо тэр бяцлаглыг заалгахад бол нэгэн өдрийн дотор 1-ээс 7 дахь самадыг төрсөн. Өөрөөр олон төрөлтэй хийсэн учраас сануулгах төдийд л одоо тэр нь бол ихчж байгаа гэсэн үг. За тэгээд Алар Кала маршаас 7 дахь самадыг хүрээд тэгээд 7 дахь самадыгаа хүрээд өөрийнхөө сэтгэлийн гүнд ажиллахад 7 дахь самадын тэр самадыг өндөр шатанд хүрсэн боловч сэтгэлийн өнгөс маш сайхан ариусаж сайхан болсон боловч сэтгэлийн гүнд байгаа үйл өөр бол огт харьлаагүй байгаа харсан. Сэтгэлийн гүнд энэ олон төрөлтэй хийсэн үйл өөр одоо гүнд одоо ингээд дарагдсан тийм ээ анушая клеша гэж бүр дагаж бүр унтсан байдалтай ингээд явж байгаа үеийн үрд ингээ хэвээрээ байна гэдэг нь өөрөөр хэлбэл дахиж хязгаарч өвдөхгүй өдлөхгүй өгөхгүй тийм шатанд хүрээгүй байгаагаа ойлгож ухаарад Алар Кала маршаас одоо энэс цаашаа тэр сэтгэлийн гүн рүү нэвтэрдэг аргыг та мэдж байна гэсэн. Тэр аршуул хэлсэн. Энтхийн түүхэнд бол тэрийг одоо арилгадаг аргыг бол хорвоо тэр заларсан бурхад л одоо тэрийг нээж болдог юм аа. Тэр аргыг бол бид нар мэдэхгүй. Урдын бурхад заасан тэр заасан аргыг нь бол хүн төрлөخت нь одоо мартагнаж тэр аргыг бол заасан тэр бяцлаглалын арга нь усцсан учраас бол бид нар мэдэхгүй байгаа гэдэг үннээ хэлсэн. Тэгэхдээ энэний миний хүрч байгаа 7 дахь самадын эндээс дахиад цаашаа 8 дахь самадын шатах. Ер нь самадын бяцлаглалын хамгийн оргил нь бол тухайн энэ ертөнцийн самадыг хамгийн оргил нь бол 8 дахь самад байсан. Тэгэхээр тэр одоо эндээс энэ одоо Вэшали хотод бас заларч байгаа энэ холгоо ойрхон одоо өөрийнх нь хэд аашрамд байж байгаа Удагран буудар арчтар чи очих хэрэгтэй. Тэр оршуулд энэ 8 дахь самадыг заана. Тэгээд тэр аршийг явуулаад тэгээд орчтой очиж уулзаараа гэдээ явуулсан. Тэгээд одоо утахгүй эндээс заларна ханхүү заларч яваад одоо Удагран буудар арчтай уулзаж одоо Удагран буудар аршаас бол 8 дахь самадыг заалгасан. 8 дахь самадыг хүрээд манмас нэгэн өдрийн дотор хүрээд тэгээд ажиглахад бас урдахтай адилхан сэтгэлийн гүн рүү бол огт нэвтрэхгүй байсан. Тэгээд тэр Удагран буудар арш бол би одоо чамд хүн төрлөختний одоо оюуны хөгжлийн самади бяцлаглалын хамгийн оргилыг зааж өглөө. Энэс цааш бол одоо самади бяцлаглалын өөр юм байхгүй. Энэс цааших бас сэтгэлийн гүн рүү нэвтэрдэг, гүнд байгаа үйлээр устгадаг аргыг бол бид мэдэхгүй байгаа. Хорвоод заларсан бурхад л тэрийг заадаг. Тэрийг заадаг байсан бяцлаглал нь бол өмнөх бурхтнаас хойш одоо ингээд дараачийн бурхан залрах хүртэл одоо тэр устсан учраас бид нар мэдэхгүй байгаа гэдэг үннээ хэлээд тийм сайхан одоо явж байгаа бол одоо амжилт хүсээд одоо ханхүүг явуулсан байдаг. За тэгээд ханхүү эндээс одоо 7 дахь хийгээд 8 дахь самадын. Өөрөөр хэлбэл энэ Личеви энэ Вэшали энэ нутаг бол ханхүүгийн тэр үнний эрэлд хөрөхөд замд явж байхад бол асар их гайхамшигтай тусалсан хоёр мундаг аршийг одоо уулзуулсан асар ач тустай сайхан нутаг байсан. Тэгээ эндээс ханхүү заларч яваад одоо эндээс та бүхэн мэдж байгаа эндээс холгоо орох. Яг энэ ган морины нааташ наашаага нутаг бол Личеви нутаг. Ган морины цаашаага бол Магада улсын нутаг байсан. Тэгээ Магада улсын нутаг руу очоод тэгээд Ражигих
Ражгих хотод одоо бадарчлан явж байсан. Тэгээд хан хөвгүүнийг бадарчлан явж байх үед ер нь мэднэ одоо хорвоо дээр одоо олон сая одоо тооцоо шиг олон галвын турш одоо буян фармыга хөгжүүлсээр байгаад бурхан болох хувьтай болсон бодис одовын хамгийн сүүлчийн төрөл авсан энэ бодис одов бол асар гайхамшигтай зөвөр гаднах харж байгаа тэр олон цогцолсон буяныхаа хүчээр бол асар их үзэсгэлэнтэй одоо гайхамшигтай сайхан байдаг. Тэгээд тэр хан хөвгүүн Ражгих хотоор бадарчлан явж байх үед хүмүүс хараад ихч гайхсан. Энэ хүн юм уу, тэнгэр юм уу, бархамаа юм уу гэж гайхаж тэр гоё гайхамшигтай үзэсгэлэнд нь автаж одоо олон хүн гайхаж дагаж явж исэн. Тэгээд Бямбисар хаанд бол хүмүүс ирээд манай хотод нэг гайхамшигтай хүн юм уу, тэнгэрийг мэддэхгүй үнэхээр гайхамшигтай тийм одоо хосгүй тийм одоо манай нутагт бол байхгүй тийм сайхан хүн явж байна гэж хаанд хэлсэн. Тэгээ хаан хэлсэн. За нэг хүнийг элчий дагуулад за та нар чи дагаад яв. Хэрвээ тэнгэр байсан бол хотоос гараад нисээ дэшегээ яваад өгнө. Хэрвээ лус байсан бол газар руу шингэнэ. Хүн байсан бол одоо эндээс хотоос олсон бадар авсан хоолоо аваад модны доор суугаад одоо нэг ус ойрхон байгаа устай газар суугаад одоо хоолоо зооглоно. Яах нь чи хараад иргээ явуулсан. Тэгсэн чинь мэдээж удахгүй ханху хотоос гараад олсон тэр бадралсан хоолоо аваад нэг модны доор суугаад ингээ хооллохоор суусан. Тэгт нь бол хааны элч ирээд одоо тэр хүн бол дээшээ тэнгэр биш юм байна. Доошоо лус биш юм байна. Орсонгүй. Тэгэхээр бол хүн байна гэд. Тэгээ хаан одоо маш яарч ер нь одоо эрт дээр үеийн энтхийн хаадууд тэгэхээр энтгийн арт түмний тэгэхээр гэгэрлийн шатанд явж байгаа ямар хүн байх ямар шашных нь хамаагүй одоо даян бяцлаглалын одоо шатанд явж байгаа тийм одоо самадын бяцлал хийж байгаа аршуудыг их хүндэтгэж тэдний номыг сонсдог. Тэр хүмүүст өглөг өгч буян хураах асуудалтаар бол одоо асар их анхаарал тавьдаг байсан. Тэгээд Бямбисар хаан бол яаран хурч ирээд хан хөвгүүд одоо мөргөж залбираад тэгээд одоо хэн болохыг нь асуусан. Шаггийн улсын хан хүн Сиддхарт гэдгийг сонссон. Тэгээд уг нь бол мэдээж одоо хорвоо дээр одоо ер нь бурхан хорвоо дээр Шаггийн улсын хан хүнд мэдлэх цагаас эхлээд Шаггийн улсын хаан тусад бол онцгой гайхамшигтай сайхан одоо буянтай хэрвээ гэрээс гарах юм бол бурхан болох хувьтай гэргитний амьдралаар амьдрах бол Чакравартийн хөр дэргүүлсэн хаан болох дөрвөн твийг захирсан буянаараа захирсан тийм хаан болох хувьтай хүү төрсөн гэдэг мэдээ бол энтхийн бүх одоо тухайн үеийн одоо улс орнуудаар бол төгж тархсан байсан. Тэгээд личээ хэн бол Магад улсын хаан бол тэр төг бас сонсч байсан. Дээрээс нь бас нөгөө нэг одоо тэр тухайн үед одоо ханхүү Сиддхартын тухай тарсан мэдээлэл бол ханхүү Сиддхарт асар их шудраг үнэнч үннээс өөр юм ярьдаг, худал юм ярьдаггүй асар шудраг залуу шудраг хүн гэдгийг нь бол мэдээлэл. Өөрөөр хэлбэл гэгэрч байгаа хүн бурхан болох хувьтай хүн үннийг л ярина, үннээ замнаас хазаадаггүй. Тэр нь бол гайхамшигтай. Тэрийг нь мэдчихсэн учраас Бямбисар хаан тэр ханхүү Сиддхарт гэдгийг мэд сонсонгуудаа асар их одоо баярлаж тэгээд тухайн үед одоо магадгүй одоо аавтайгаа ч юм уу хаан тулсынхаа хүмүүстэй ямар нэгэн байдлаар маргалдаад тэгээ хан хөвгөө нутгаа орхиод явсан байх. Тэгэхээр одоо Бямбисар хаан бол одоо хан хөвгөө Сиддхартад чи хэрвээ хүсвэл миний хаан тулсын талыг чи одоо захир одоо хоёлаа би ингээд миний Магад улс өргөн том нутагтай өөрөө Магад улс өөрөө том дээрээс хажууд байгаа анги улсыг бас эзэлчихсэн хажууд байгаа бас минь Варанасын хаан тулсыг бол иргэшээлд оруулсан ийм том эзэнт гүрэн байсан. Тэгэхээр миний хаан тулсын талыг чи эзэлж одоо хаан суу гэж ингэж яахад бол хан хүү бол би энэ гэрээс гарсан маань хааны ширээний төлөө биш ээ. Би ертөнцийн нирваны амгаланд хүрэх хурхны хотыг болон гэгэрх тэр арга замыг нээх гэж энд гэрээс гарсан юм а гэдгээ хэлсэн. Тэгэхэд нь Бямбисар хаан бол за та тэгвэл тэр сайхан одоо ерөөлтөнд биелээд нэг өдөр та одоо энэ эрэл одоо үнний эрэлтэнд биелээд одоо тодорхой одоо аргыг олоод гэгээр бяцлалд хөрч гэгээрээд бурхны хотыг болон гэгэрх юм бол та хамгийн түрүү манай улсад ирээрэй гэж манай хаан тулсад ирээрэй гэж одоо гэхэд одоо хан хөвгүүн за би гэгэрхтэй хамгийн түрүү танаа улсад ирж өөртөө ч уулзна гэдэг бол амлсан байдаг. Тэгээ бурхан багш тэндээс заларч яваад та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр тэр өрөвөлаад гэгээрээд өрөөл гэгэрснийхаа дараа Варанас очиж одоо Варанасын одоо тэнд Сарнатад бол анхны 50 шавьдаа номоо айлдаад тэгээд дараа нь Варанасынхаас буцаж одоо өрөвөлаад ирээд тэрнийг 30 найзыг
гэгэрлийн архантын шатанд хөтлөөд дараа нь одоо тэр одоо ах トゥ 3 кашап тэргүүтээ мянган одоо аршуудыг бясалгал бурхны ном сургаалаар бясалгалаар хийлгэсээр гэгэрлийн шатанд хүргээд тэгээд Бимбисар хаанд амлсан амлалтынхаа дагуу Бимбисар хаантай уулзахаар ирээд одоо тэр Магада улсад иргэн ирсэн. За Магада улсад иргэн ирээд бурхны сургаал ном сонсоод ингэж байх үед одоо нэг үйл явдал болсон нь юу гэхээр тэр Магада улсын хаан бурхан багштай уулзахаар одоо Магада улсын одоо нутгаар ирж байгаа гэдгийг сонсоод бурхан багшийг угтаж одоо Бимбисар хаан олон мянган хүмүүстэй төшмөдтэйг очиж уулзсан. Тэр уулзсан одоо төшмөдөөс гадна дагаж очиж уулзахаар очсон эгэл ард дотор энэ Личвийн хаан тулсын нэг хан хүү тэнд очсон байсан. Тэр хан хүү бол бас минь Бимбисар хаантай хамт очиж тэр одоо бурхан багшийг тусч уулзаад бурхан багш одоо Бимбисар хаан тэргүүтээ тэр олон хүмүүст айлдсан ном сургаалыг сонсож заасан бясалгалын хийгээд ном сургаалыг сонсож байгаад бол Шратапонны шатанд хүрсэн тэгээ хан хүү байсан. Тэгэхээр энэ тохиолдол бол эргээд бас энэ Личвийн хаан тулсад бурхан заларж ирэх бас нэг суур шалтгаан болсон. За тэгээд тэр үед бурхан багш Магада улсад заларч тэр Веливан хийдэд тулгуурлан асар их олон сая тэнгэр хийгээд хүмүүнийг гэгэрлийн шатанд хөтлж байх үед тэр үед энэ одоо Ганга морины энэ эрэгт байгаа Личвийн хаан тулс бол хэцүү байдалд орсон байсан. Яагаад гэвэл тодорхой нэгэн шалтгаанаар хур бороо орохгүй ган гачиг болсон, тахал тарсан. Тэгээд тахал тараад олон хүн нас өхөж, олон хүн амьтан өхөж, тэгээд олон хүн амьтны тэр одоо өгтөл хөөрүүдийн үнэрээр одоо олон тийм одоо бэрдүүд тийм ээ муу зүгийн одоо хар зүгийн тэнгэрүүд бэрдүүд энэ их цугласан. Тэрнээс болоод асар их өвчин эмгэг гарч одоо ийм байдалтай байсан. Тэгээд одоо Личвийн хаан тулсын тэр хан хөвгүүд бүгдээрээ цуглаад одоо тэрний эсрэг ямар арга хэмжээ авах вэ гэдэг одоо бүгдээрээ одоо шаардлагатай арга хэмжээ аваад ямар ч арга одоо тэрний өөрчлөлт ороогүй. Дээрээс нь тухайн үеийн хиндүү шашны одоо мундаг багш нарыг урьд залж тахил өргөж тэднэрээр хийлсэн бол ямар ч өөрчлөлт ороогүй. Тэгэхдээ тэр хан хөвгүүдийн дунд суусан бурхан багштай уулзаад одоо Бимбисар хаантай хамт уулзаад гэгэрлийн эхний шатанд хүрсэн тэр хан хүү бол бурханы багшийг залсан дээрээ бурхан одоо Магада улсад бурхан багш заларсан Веливан хэд сургаал намаа альж байгаа. Бурхан залрах юм бол энэ одоо бурханы тэр гайхамшигтай сайхан нөлөөгөөр бол энэ манай нутгийн байдал арилнаа гэдгийг хэлсэн байдаг. Тэгээд одоо албан ёсоор урилгыг бол бурхан багшийг одоо наашаа явуулж өгнө гэсэн урилгыг бол Бимбисар хаанд өгсөн. Тэгэхдээ Бимбисар хаан бурхан багшийг бол би мэдэж одоо бурхан багш надаас миний багш болохоос биш бурхан багшийг хаан одоо өдөр дээр ийш тийш явуулах ямарч боломжгүй. Тэгэхээр та бүхэн очиж бурхан багштай өөртөө уулзаж одоо энэ хүсэлтэд уламжлах хэрэгтэй гэдээ явуулсан. Тэгээ бурхан багштай очиод уулзахад бол бурхан багш мэдээж энэ сайхан газар нутаг бидний зогсож байгаа энэ сайхан эртний Личвийн хаан тулсын нутагт бодисодын замаар явж байх үедээ одоо тэр урд хоёр их багштайгаа уулзж байсан ариун замын зам. Дээрээс нь урдын олон одоо цайдаг энэ бурхан багшийн өмнөх төрлүүдийн цадгийн түүхэнд бол бурхан багш урд төрөлдөө олон төрөлдөө энэ нутагт төрж энэ нутгийн хаан байсан комитийн олон төрөлдөө энд баасан энэ буян өрөөлтөө энэ нутагтаа бол ирж энд бас мөн одоо бурханы урд төрлүүдтэй тэр олон төрөлдөө явж явах үед энэ одоо хамт буян номын замаар явж байсан бурхан бодисодоос ном сонсож одоо буян номын явж байсан олон хүн энд төрчихсөн байсан учраас одоо цаг нь бол буянтай хүмүүс их байгааг болгоож бурхан багш наашаа залрахаар шийдсэн. Ер нь одоо бурхан багштай уулзаж учирсан хүн болгоно бурханы сургаал номыг сонсож одоо тэр гайхамшигтай нирваны яам болонд хүрч одоо номын гайхамшигыг одоо мэдэрсэн хүн болгоно бол бурхан багштай асар их хайртай болдог. Тэгэхээр Бимбисар хаан ч гэсэн бурхан багшийг одоо өөр нутаг орн руу явуулах хаан тулсынхаа орчинд л одоо байлгахыг бас ингэж боддог байсан. Тэгээд одоо бурхан багшийг өөрөө зөвшөөрөөд явсан учраас бол явуулахаас өөр аргагүй. Тэгээд бурхан багшийг Личвийн хаан тулс руу одоо залрах гээд ингээ явхад тэр Веливан Аражига хотын байгаа бурхан багшийн заларч байсан тэр Веливан хийдээс аваад одоо энэ Личвийн хийд рүү ирдэг энэ замд бол асар том одоо ганган мөрөн байгаа. Ганган мөрөн хөрслөгт энэ олон бээрийн газар бол одоо Магад улсын одоо харьяалал байсан. Тэгээ энэ газар болгонд нэг 15 орчим километр болгонд одоо бурхан багш хийгээд
тэр ирэх очих бүх замын бүгдийн сайхан цэвэрлэж замын засаж янзлаад тэгээд 10-аас 15 км тутамд одоо бурхан багшийг амарч байрлаж одоо ингэх одоо хийдүүдийг босгож зөвхөн бурхан багш тэр үед бол осор олон мянган гэгэрсэн архантууд бас бурхан багштай хамт явж байсан. Архантууд гэдэг нь юу гэхээр одоо гэгэрлийнхээ шатанд хүрсэн хийх ёстой ёслолоо хийгээд хийж нөөцсөн хүмүүс бол өөр хийх ажил байдаггүй. Тэгээ үлдсэн амьдралаа бурхан багшийг одоо дагаж тэгээ бурхан багшийн дэргэд ирсэн хүмүүс одоо бяцлал заадаг ийм өргөтэй ажлыг хийгээ явдаг. Тийм учраас бурхан багшийг дагаад асар олон гэгэрсэн архантууд ингэ явсан. Тэгэхээр Бямбасар хааны яасан гэхээр тэр ган морин хүртлэх өөрийнхөө нутгийн Магад улсын хязгаар хүртлэх газрыг нэгдүгээр цэвэрлүүлж сайхан замын сайхан засаж янзлаад тэгээд 10-аас 15 км тутамд одоо бурхан багшийн амарх хонох одоо тийм газруудыг одоо төвөд одоо хийдүүдийг босгож ингэж бэлдээд тэгээд бэлдүүлснийхээ дараа өөрөө хамт явсан. Хамт яваад одоо ган морины цаатлын одоо эрэг хүртэл ирээд тэгээд одоо Личвэ хаант улсынхан одоо бурхан багшийг авахаар завьтай ирэх үед одоо Бямбасар хаан бол өөрөө яг хүзүү хүртлээ усанд одоо бурхан багшийг завьяас нь ингэж барьж ингэж дагаж яваад тэгээ хүзүү хүртлээ усанд орох хүртэл одоо яваад тэгээд тэндээсээ буцсан. Буцахдаа одоо бурхан багш хэлсэн таныг одоо заларч ирэх хүртэл би энэ ирэг дээр таныг хүлээгээд байж байна гэд. Тэгээд бурхан багшийг ингээд залраад аваад явах үед бол хүмүүс бол асар их одоо цэцэг өргөж одоо янз янзын одоо хүжис тэргүүт нь өргөж одоо ингээд баярлан цэнгэж байсан. Мөн одоо тэр усанд ган моринд ингээд одоо залран явах үед бол усууд гарч ирж бол асар цэцэг тэнгэрлэг одоо юугаар одоо хөгжимдөж тэнгэрийнхээ хөгжимдөж усууд улсынхаа хөгжимдөж хүн төрлөختний хүний хөгжимд баярлан баясаж одоо цэцгэн хур болгож байсан гэдэг. За тэгээд Личвэ хан хөвгүүд одоо бурхан багшийг заваар авч яваад за тэгээд энэ завийн одоо наат энэ ган морины одоо бидний байгаагаас одоо Личвэ хаан улсын энэ ган морины ирэг дээр байхад бол хан хөвгün энэ Личвэгийн хан хөвгün бол одоо бас мөн яг хүзөө хүртэг татхан усанд орж тэндээс одоо бурхан багшийг угтаж аваад тэгээд наад ирэг дээр гаргаж ирээд тэгээд яг тэр үед бол ган гачиг болоод их хэцүү байсан энэ нутаг бурхан багш ган морины наадлын ирэг дээр одоо өлмийн газарт хөрх агшинд бол асар их хур бороо дуус хялгаантай хур бороо орж энэ нутгийн одоо тэр их урсан хурын хүчээр энэ их олон одоо өгсөн хүмүүсийн тэгээд амьтдын одоо хөөр сэг урсаж одоо цэвэрлэгдэж тэгээд энэ нутаг бол сайхан болсон. Тэгээд дараа нь одоо бурхан багш одоо энэ ган мориноос наашаага энэ одоо Личвэгийн энэ хаанд нийслэл болсон энэ одоо Вэшали хот хүртэл энэ нэлээд 20-од орчим бээрийн газар байгаа. Энд бол ингэж заларч бас мөн Личвэгийн хаан тулсынхан бол замаа маш сайхан цэвэрлэж янзлаад засаж янзлаад тэгээд 10-аас 15 км бол тутамд одоо бурхан багшийг амрах дэгээс архантуудаа амрах одоо нөхцөлийг бүрдүүлж ингэж явсаар бол энэ одоо Личвэ улсын нийслэл одоо энэ байсан одоо хаан тулсынхан одоо гол төв нь энэ. Тэгээ энэ газар дээр одоо хүрэлцэн ирэхэд бол ирээд тэгээд одоо бурхан багш бол ананд тэргүүтэй гэгэрсэн архантууд одоо Радана нэртэй судар. Радана судрыг бол одоо тэднэр бол одоо чанга дуугаар одоо сэтгэлдээ энд байгаа амьтдыг инэрсэн сайхан сэтгэлтэйгээр уншин явж тэгээд ус авч явна, адистай усыг авч явна энэ одоо Вэшали хотыг тойрно одоо 3 удаа тойрч тэр усыг засаж явсан. Ингээд энэ асуудал юу болдог гэхээр ер нь ямар нэгэн газарт муу хаан төрийн дээрээсээ тийм ээ хаан нь одоо муу байгаад муу явдалтай байгаад тэгээд тэр хаан муу хааны одоо төрийн удирдлагууд хажуудаа дандаа муу хүмүүсийг цуглуулдаг. Тэгээд тэр муу хүмүүсийн нөлөөгөөр муу үйлдэл яваад тэр нь яванд арт түмэнд нөлөөлж арт түмэн бас буруу замаар одоо буруу одоо сахил санаар сахихгүй буруу явдлаар ёс суртахуунгүй байх төлөвтэй болоод энэ бүх нөлөөллөөс болоод ямар нэг ган гачиг одоо яг тэгвэл хур бороо оруулдаг тэнгэр бурхад хүртэл тэр бүх муухай орчноос муухай нэгт орчноос дайждаг. Тэрнээс болж одоо энэ янзын одоо тахал өвчин үүсэх ийм асуудал бий болдог. Тэгээд тахал өвчин үүсээд энэ янзын одоо амьтдын одоо хөтөл хөөр их бий болох үед тэр хөтөл хөөрээр нь хоолдог одоо муу зүгийн одоо хар зүгийн тэнгэрүүд, хар зүгийн одоо мангасууд тийм ээ, хар зүгийн одоо бэрдүүд энэ тэр тухайн газарт асар их цугладаг. Яг тэгэхээр хар муухай энергитэй газар амьдрах дуртай амьтад энэ газар их цугладаг. Харин хорвоод заларсан бурхан гэгэрсэн архантуудыг дагсан
одоо сайн зүгийн гайхамшигтай буянтай тэнгэрүүд асар бол хүчтэй тэнгэрүүд ингээд дагна ирэх үед асар хүчтэй сайхан энерги энд нирваны энерги энд бий болдог. Тэр нирваны сайхан энерги бий болох үед тэр муу энергитэй муу хэцүү одоо муухай газар амьдраас сурцсан тийм юмдаа дуртай амьтад бол тэр сайхан энергитэй газар бол тогтохын аргагүй болж тэгээд бурхан багш энэ залраад ирээд тэр ардын судрыг уншаад ингээд таараа явхад бол энд байсан тэр бүх одоо муу зүгийн тэнгэрүүд, муу зүгийн бэрдүүд одоо бүгд одоо энэ тэр сайхан энергитэй орчинд байж чадахгүй зогтож холдоод явсан. Явангуут мэдээж одоо энэ газар сайхан ариусаж тэгэхээр тэр бүх өвчин юмган алгуулж цар тахал алгуулж одоо энэ Вэшали хот бол Вэшали тэргүүтээ энэ одоо Личави хаант ус бол амар амгалан жимэр болсон. Ийм сайхан түүх байдаг. Ингээд бол энэ үеэс эхлээд энэ Личави хаант усад бол бурхан багш зориулан одоо маш сайхан одоо бидний байж байгаа энэ газар бол маш сайхан том Кокотарама нэртэй маш сайхан том хийд одоо боссон байсан. Бурхан багш одоо ингээд эндээс одоо ийшээгээ Кошол улсын нийслэл Шравасты тийшээгээ явах юм уу? Шравастигаас наашаага ингээд одоо залраад энэ ийшээгээ юуны Магад улсын нийслэлээр явахдаа дандаа энэ Вэшали хотод ирж энд одоо хийдэд байрлаж энд осрон олон одоо борооны үлрэлийн өнгөрөөж ном сургаал айлтсан энд маш чухал ном судрууд айлтсан газар байдаг. За бурхан багш бурханы өтий болон гэгээрээ дараа нь одоо Бямбсар хаантаа уулзаж энтхийн одоо Магад улсын нийслэл Ражгир хотод тэнд заларч Велевон хийдэд олон мянган архтуудтайгаа байж байгаа үед бол бурхан багшийн эцэг нь одоо бурхан багшийг Галуудэ нэртэй одоо тушмлаа явуулж одоо өрсөн байдаг. Тэгээ бурхан багш нутагтаа залраад нутагтаа очиод одоо олон одоо Шаги омгийн хаант улсын олон хүмүүсийг гэгэрлийн арилжсан шатанд хүрээд олон мянгаараа хүмүүс одоо бурханы шав болж одоо хуураг болцгоосон. Тэр үед бурхан багшийн одоо аав нь одоо хаан шүтөөд нь бол бурхан багшаас ном сургаал сонссоор байгаад архан тулан гэгэрсэн. Ер нь бурханы сургаалын түүхэнд бол хаан ширээн дээр сууж байгаад гэгэрсэн хүн бол бурхан багшийн эцгээс өөр хүн байхгүй. Тэгээд хаан ширээн дээр сууж бурхан юуны архан шатанд бол гэгэрээд мөн хаан ширээн дээр суусан чигээр нирванд орсон байдаг. Тэгээд бурханы эцэг нирванд орсны дараа бол бурханы одоо хатан Яшода Пражапати Готами өөрөөр бурхан багшийг одоо бурхан багшийн ээжийнхэн дүү шүү дээ. Одоо бурхан багшийг ээж нь тааллуулахад одоо сүүгөө хөхөж өсгсөн Пражапати Готами бас эмэгтэй хуураг болж бяцлал хийж одоо үлдсэн амьдралаа одоо их нөхөр нас барсан учраас одоо үлдсэн амьдралаа одоо буян новын замд өнгөрөхөөр шийдээд одоо хэн Яшод хараад иртээ тэргүүтээ 500 шага эмэгтэйчүүдийг дагуулan бурхан багштай Шаги омгийн хаант улсын нийслэл одоо Капилосто хотод байгаа Негрод харамаа хийдэд очиж уулзаад сахил хүртээж бидний эмэгтэй хураг болохыг хүсэн уламжилсан байдаг. Тэгэхэд бол бурхан багш зөвшөөрөөгүй. Тэгээд энд бурхан багш залраад ирсэн байх үед тэр одоо бурхан багшийн тэр ихэн өөрийг асаж өсгсөн Пражапати Готами тэгмэн Яшод хараа тэргүүтээ одоо бурханы хан хүмүүгэн байхад нь байсан эхнэр нь Яшодаар тэргүүтээ 500 тэр хүмүүс одоо эмэгтэй одоо хүмүүс бол бурхан багшийг дагаж явсаар байгаад тэгээ энд ирсэн. Яг энэ газар их түүхэн газар. Тэгээ энэ газар ирээд тэгээд энэ эмэгтэй хүмүүс олуулаа ийм олон одоо 100 км газрыг явган явж туулаад тэгээ энд ирэхэд бол их тийм ховц хонор нь одоо дороотч муудсан, ядарсан ийм хэцүү байдалтай байгааг явж байгааг нь ананд та уулзсан. Тэгээ ананд одоо хараад ийм байдалтай байгаа. Та нар яагаад ингэж ийм байдалтай явна гэсэн. Бид нэр одоо бурханаас одоо эрэгтэй хүмүүс одоо лам хуураг болж гэгэрлийн шатанд хүрч нирваны амгаланд хүрч болж байгаа юм бол эмэгтэй хүн бас тийм хуураг болж эмэгтэй хуургууд бий болох хэвээр. Бид нар бас эмэгтэй хүн ч гэсэн нирванд хүрэх эрхтэй бололцоотой. Тэгэхээр бид нар одоо бурхан багшаас сахил хүртэж эмэгтэй хуураг болох гэсэн юм аа. Тэгээд бурхан багш зөвшөөрөөгүй. Гэвч бид нар бас сэтгэл шантралгүй дагаад явж байна. Нэг өдөр магадгүй бурхан багш зөвшөөрөх байх гэдэг дагаа явж байна гэсэн. Тэгтэн одоо ананд ирээд бурхан багштай уулзаад хэлсэн. Та одоо ингээд энэ хүмүүсийг одоо юу яагаад ч эмэгтэй хүмүүсийг тэгтэн бурхан багш зөвшөөрөхгүй байсан. Тэгтэн анандын одоо сэргэлэн одоо ухаалаг байдал нь юу гэж юм хэр одоо бурхан багшаас хэд асуулт асуусан байдаг. Ер нь эмэгтэй хүн одоо таны ном суургад лам хуураг болоод эрэгтэй хүнтэй адилхан бяцлал хийгээд гээрэлд хүрч болох уу гэсэн. Болно гэсэн. Тэгвэл одоо
таны эцэг чинь таныг одоо эгч нь таалуулахад таныг хөхөж өсгсөн асруулсан эгч нь одоо ингээд гадаа таны дагаад ингээд явж байна. Таны их лам хуураг болоод бяцлал хийвэл гэгэрэл төрч чадахгүй гэсэн. Гэгэрэл төрч чадна гэв. Тэгвэл та яагаад өөрийнхөө эхийг яагаад ингэхгүй байгаа мэ гэд. Иймэрхүү маягаар одоо ухаалаг аргаар одоо бурхан багшд ойлгуулах нь юу яах вэ? Одоо энэ зөвшөөрүүлэх юм аргыг бол арган мэрэг нь ананда. Тэгэхээр эмэгтэй хүн лам хуураг болоод бяцлал хийгээ гэгэрх болцоотой. Эрэгтэй хүнээс дутах асуудал байхгүй, ямар нэг юм байхгүй. Тэгээд өөрийн чинь таныг одоо өсгсөн төр сүүгээ хөгүүлж өсгсөн ээж чинь одоо танаас юм хүсэж та зөвшөөрөөч гээд ингээд гойхот нь бурхан багш анхудаа зөвшөөрөж тэгтээ 8 ийм одоо 8 хатуу болцолтойгоор хэрвээ энэ одоо лам хуураг болох гэж байгаа эмэгтэй хүн ер нь нэгэд эрэгтэй хүн бол лам хуураг болоод амьдрах болох харьцангуй гайгүй эмэгтэй хүний хувьд бол хэцүү байдаг бас бэрхшээлтэй байдаг. Тэгэхээр бол энэ 8 одоо гүрүү дhamma гэж 8 энэ одоо хатуу даган мөрдөх ёстой энэ дүрмийг хэрвээ зөвшөөрөх юм бол одоо эмэгтэй хүмүүсийг бол хувирг болохыг зөвшөөрнө. Тэгээд тэр 8 одоо дүрм нь гол нь юу байдаг вэ гэхээр одоо эмэгтэй хүн лам хуург болоод гэлмагээс сахил хүртээд олон жил болсон тийм ээ 20 жил 30 жил болсон ахмад одоо эмэгтэй хувирг байсан болсон ч гэсэн өнөөдөр хувирг болсон хүнд эрэгтэй лам хувиргт бол мөргөж хүндэтгэж тэрийг багш гэж үзэж одоо өөрөөр хэлбэл би өөрөө олон жил лам энэ өнөөдөр лам сахил хүртээд гэлэн болж байгаа хүнээс би олон жилийн өмнө лам одоо гэлмагээс сахил хүртсэн ингэж омог урдан зан гаргаж тэд нартай одоо доош үзэх ёсгүй эрэгтэй хүн өнөөдөр ч гэсэн лам болсон хүнийг бол хүндэтгэж мөргөж одоо байх ёстой гэдэг гэх мэтийн ийм 8 болзлыг бол бурхан багш одоо мөрдөж дагвал одоо эмэгтэй хүмүүсийг лам хуург болгож болно гэдгийг бол хэлсэн. Тэгээд тэрийг нь одоо Ананда одоо Пражапати Гаутама тэргүүтээ тэр 500 шагья одоо эмэгтэйчүүд бас хэлээ. Тэд нар тэрийг нь дагаж мөрдөн Пражапати Гаутама шууд хэлсэн. Би энэ 8 гүрүүд бурхны одоо өгж байгаа энэ 8 одоо гүрүү дhamмаг бол би дагаж мөрднө гэд. Тэгээд тэр 500 эмэгтэй бусад хуургууд бол бас эмэгтэй хүмүүс бол бүгдээрээ дагаж мөрдөхөр болоод тэгээ бурхан багштай ирж энэ газар бидний байж байгаа энэ Кокотарама хийдийн энэ газар бол анхны эмэгтэй хуургууд бий болсон. Анхны эмэгтэй гэлманаар бий болсон. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүмүүсд одоо үлдсэн амьдралаа бяцлал самадид бяцлал хийж одоо эмэгтэйчүүдийн одоо эмэгтэй хуургуудыг инээд орж үлдсэн амьдралаа бяцлалд өнгөрөөх зориулах ертөнцийн хорвоогийн амьдралын мянган асуудлыг орхиод болгоод тэгээд бяцлал хийж гэгэрэлэх эмэгтэй хуургуудын энийг одоо бий болох анхны алхам тавигдсан газар юм байгаамаа. Тэгээ энэ мөчөөс эхлээд эмэгтэй хүмүүс хуург болох асуудал бол ингээд нээлттэй болсон. Ийм түүхэн газар бол энэ юм байгаа. Гэх мэтийн энэ одоо бидний өнөөдөр ирээд байгаа энэ сайхан газар, энэ сайхан одоо Вайшали одоо эртний Личви хамт улсын энэ гайхамшигтай Вайшалын энэ одоо хот энэ бидний байгаа энэ Кокотарама хийдийн энэ орчин бол одоо эмэгтэй хүмүүсд нирваны хаалга нэгдсэн ийм чухал гайхамшигтай газар юм аа. Тэр нь энэ дээр бол бас бурхан багш олон удаа заларч олон удаа сургаал намаа айлтж байсан. Хамгийн сүүлчийн удаа бурхан багш би 3 сарын дараа нирванд орноо гэж айлдаад нирванд орноо гэдгийг айлдаа. Тэгээд эндээс тэр Магад улсын одоо нийслэлээс нааша заларч яваад энд ирээд замдаа бол одоо маха паринирмаа сударт гардаг заларч яваад ган морныг Личви хаан тулс ирээд энэ одоо хийд дээр ирээд энд сургаал ном айлдаад тэгээд эндээс ингээд одоо юуны Кушинарагийн зүг залар нь явсан байдаг. Кушинарагийн залар явж байх үедээ одоо хамгийн сүүлчийн удаа эргэж одоо бурхан багш энэ Личвийн нийслэл Вайшалигийн зүг одоо эргэж хараад сүүлчийн удаа энэ сайхан гайхамшигтай хотын зүг одоо харц тавьж одоо асар их одоо амар амгал юуны энэргэн хайрсан гайхамшигтай сэтгэлээр харж одоо сүүлчийн удаа хараад одоо тэгээ цаашаа ажилласан тухай сударт гардаг. Тэгэхээр энэ тэр үед өөрөөр хэлбэл бурхан өөрөө айлсан байдаг. Ананда чи хараач энэ Личвийн нийслэл одоо энэ Вайшали нутаг Вайшали хот ямар гайхамшигтай үзэсгэлэнтэй сайхан харагдана уу? Чи хараач гэж. Энэ юу хэлж байгаа нэхлээр тэр үед энэ Личви хаан тулсынх нь бурхны ном сургаалыг дагаж сэтгэл нь ариусаж сэтгэл нь цэвэрсэн хүн
Сэтгэл нь дотор цэвэрхэн байгаа хүн гаднаа гайхамшигтай сайхныг бүтээдэг. Сэтгэл нь бохир байгаа бол гаднаа бохирыг бүтээдэг. Тэрнтэй адилхан Бурхны ном сургаалыг дагсан Личвийн хаан тулсынх нь арт түмэн гэгэрэл ариусл Бурхан заасан бяцлаглыг хийж, гэгэрэл ариусл бушнаа бяцлал унаапана хийж, гэгэрэл ариусл дий шатанд төрсөн ариун номын замаар явж байгаа хүмүүс сэтгэл нь ариуссан учраас нутаг орно энэ Личвийн хаан тулсынхаа нийслэл асар гайхамшигтай өсгөлнтэй гадна дотнгүй нирваны амгаланд орцсон ямар нэгэн муу юм байхгүй ийм сайхан одоо нутаг болсон байсныг бол Бурхан мэдсэн учраас энэ чи одоо ананд хэлсэн чи хараач энэ Личвийн хаан тулсын нийслэл одоо Вайшаалын яваад хичнээн сайхан харагдаж байна вэ гэдгийг одоо Бурхан багш айлдаж байсан. Эндээс хамгийн сүүл чи нирванд орохож Кушонороо явж явах үедээ бол энд одоо хамгийн сүүл чи эргэж харж одоо Личвийн хаан тулсын нийслэл Вайшаалын зүг харц талбиж асар энэрнгүүгээр харж одоо зогсож байсан тухай төвх гардаг. За тэгээд энэ сайхан гайхамшигтай энэ эртний Личвийн хаан тулсын нийслэл Вайшаалын хотын бидний ирээд байгаа энэ Коккодарама хэмээх энэ гайхамшигтай энэ хід олон мянган Бурхан багш олон удаа зарлаарч ном сургаалаа айлдаж ананд тэргүүтээ осгүй мундаг шавнартайгаа энд ирж ном сургаалыг айлдаж байсан. Энэ сайхан газрыг ирээд дараа нь Бурхан багшаас хойш 200 жилийн дараа бол одоо тэр их номын хаан одоо Ашок залар нэрээд энэ Бурхан багшийн заларчаас энэ газар энэ хойно харагдаж байгаа энэ гайхамшигтай Ашокийн багныг босгосон. Ашокийн багны дотор бол хамгийн одоо гайхамшигтай том нь бол Варанаси хотын Сарнатад байгаа одоо Ашокийн баг нь байдаг. Тэр бол бараг 20 гаруй метр өндөрт. Тэгээд дөрвөн зүгрүү харсан одоо арслангийн дүртэй. Тэгээд хамгийн оройд номын хурд байдаг тийм. Яг бол номын сургаалыг одоо айлтсан гэдэг. Энд бол харж байгаа. Тэр нь Бурхан багшийн одоо ер нь одоо тэр Ашокийн багны дөрвөн талд дөрвөн амтан байдаг. Одоо бухын дүрс байдаг. Хурдан морины дүрс байдаг. Зааны дүрс байдаг. Тэгээд арслангийн дүрс байдаг. Энэ юу гэхээр энэ одоо Бурхан багш урдын бодис содын төрөлд явж явах үедээ энэ их дөрвөн хүчтний төрлүүдийг бас авч байсныг бол илэрхийлдэг. Тэгээд арслан бол юу илэрхийлдэг бол Бурхан багшийн омог өөрөө одоо шагийн омог бол одоо хаадуудын омог тэрийг илэрхийлдэг. Одоо арслан бол Аратны хаан гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан одоо шагийн омгийнх нь бол арслангаар илэрхийлэгддэг. Тэгэхээр арслангийн архин өөрөөр шагийн омгийн одоо агуу гайхамшигтай энэ одоо хөвгүн арслангийн архианаар ном сургаалыг 408 зогсод ариун номоод илэрхийлсэн байдаг. Тэгэхээр бусад одоо Бурхан Ашок хаан бол 84 мянган одоо суурга босгож Бурханы одоо лагшин шүтээнийг залж байсан. Тэр газар болгоно энэ газар Бурхан заларч байсан. Энэ газар маш чухал газар шүү гэдгийг тэмдэглэж одоо хаан тулсынхаа одоо багныг бол босгож байсан. Тэгэхээр олон газар одоо энтхийн зөвхөн энтэг төдийгүй хажууд байгаа одоо хойшоогоо Балбын нутаг байгаа. Хажууд байгаа одоо Бирм тэргүүтээ орнууд байгаа. За ийшээгээ Афганистан, Пакистаны нутаг байгаа. Нийтдээ бол 84 мянган одоо суурга босгосон. Өөрөөр 84 мянган суурга босгоно гэдэг нь 84 мянган бяцлаглалын хід барьсан гэсэн. 84 мянган баг нь босгож Ашок хаан өөрөө энийг босгосон гэдгээ бол эргэлж. Тэгэхээр одоо бидний дэлхий дээр энтхийн энэ одоо Мажжима дэш энэ Замбу ТV-ийн энэ маш чухал нутгийн оронд Ашок хааны босгосон олон мянган одоо суургууд тэр олон мянган баг нь байсан дотроос одоо бидний энэ хойно харж байгаа энэ одоо дээр арслантай байгаа энэ баг нь бол одоо яг байгаагаараа үлдсэн. Энийг бол нураагаагүй бусад газар бол нураагаад ингээд байцсан байдаг. Ийм одоо төвхтэй юм газар юм а. Тэгэхээр энэ харж байгаа энэ бол 2600 жилийн өмнө одоо энэ энтхийн чулуугаар босгосон энэ баг нь бол одоо хүртэл ингээд хэвээрээ байж. Монголд бас бид нар бас Бурхан багшийн Сарнатад энэ Ашок хааны Сарнатад босгосон тэр гайхамшигтай багныг бол суургалан босгосон. Номын суургаар босгосон тэр суурга бас минь чулуугаар босгосон яг энэтэй адилхан. Магадгүй 2600 жилийн дараа бас иргэн очиход бол тэр бас тэр маягаараа ингээд зогсож явах магадaltaй. Тэгэхээр чулуугаар босгох нь суургыг босгох нь энэ багныг босгох нь ийм гайхамшигтай байдаг. Тэгэхээр Ашок хаан ухаантай хүн учраас энэ хойч үеийн хүмүүс мартаж магадгүй гэдгийг бодож энэ түүхэн газруудыг ингэж тэмдэглэж үлдээсэн нь өнөөдөр ингээд одоо тустай суушаа илэрхийлж байгаамаа. Тэгэхээр энэ сайхан газар манай монголчууд Бурхны сургаал номыг дагдаг, Бурхан сургаал номыг бяцлаглалыг хийдэг хүмүүс бол энэ дагшин газар ирж, энэ дагшин газар бас мөн энэ дагшин газар байсан сүм хийдүүдийг сүүлд ирсэн одоо хинду шашнтуудын нөлөөллөөр мөн одоо лалын шашинд орсон 13 зүйлийн хүмүүсийн нөлөөллөөр шатаагдаж, устгагдсан боловч тэр одоо буруу номын хүмүүс яаж байна вэ? Энд байгаа сүм хийдийг устгасан, энэ сувргуудыг устгасан
усгаж нураасан боловч энд байгаа нирваны энерги бол устдах ямар ч боломжгүй. Нирваны энерги бол өнгөрсөн одоо ирээд 3 цагт мөнхөд оршдог энерги. Тэгэхээр энд ирж бяцлал хийж, энэ сайхан өрөөл тавьж, энд бурхан багш залж хийсэн. Бурхан багшийн үлмийн энэ газар дээр байсан. Тэрийг төсөөлөн бодож дотроо тэр гурван эрдэнд залбирч, мөргөж, асарыг буян хурааж явах хэрэгтэй. Чухал газар шүү гэдгийг Монголын ард түмэнд хэлье. Одоо хийгээ ирээдүйд ирэх одоо буянтай хүмүүс энэ газар заавал ирж мөргөж явах хэрэгтэй. Маш чухал бурхан багш өөрийнхөө альцсан 4 дагшин одоо мөргүүл зохиох, мөргснөөр асарыг буян хураах, тэнгэрлэг төрлийг болох, баяжлыг болох ийм одоо 4 дагшин газраас гадна энэ бас 94 дагшин газар цаашаага 8 Махатананы 8 том их газар гэж 8 их дагшин газар гэж одоо сударт гардаг 8 газрын нэг нь бол энэ Вайшали юм аа. Энэ газар ирж сайхан мөргөж залбирч буян хурааж авах болцоотой шүү гэдгийг Монголын ард түмэнд хэлье.